Үзэгчдээр мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? За өнөөдөр аймгийн хэмжээнд хичээлийн шинэ жилийн нээлт боллоо. За 2018-аас 2019 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуульд нийт 26015 хүүхэд суралцсан. За мөрөн 3 эрдэнэ сургууль энэ хичээлийн жилд 1-ээс 12 дугаар ангид 1420 хүүхэд суралцах юм байна. За энэ сургуулийн хичээлийн шинэ жилийн нээлтээс бэлтгэсэн мэдээгээр Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Ном багш Шав Эрдэнэ 3 эрдэнэ сургууль 2018-аас 2019 оны хичээлийн жилд 100 орчим багш ажилчид 1420 сурагчтайгаар хичээлийн шинэ жилээ эхлүүлж байна. За 1-р ангид 5 бүлэгт 217 хүүхэд элсэн суралцж байна. За шинэ хичээлийн жилийн нээлтэнд сургуулийн захирал Эрдэнэт нээж үгэлсэн юм а. За тэрээр 2018-аас 2019 оны хичээлийн жил хүүхэд суралцагч бүрийн сурлагын чанарт ахиц гаргана гэдгийг онцолж байлаа. За мөн аймгийн засаг дарга нээлтэнд оролцож аймгаас боловсролын салбарт хэрэгжүүлж байгаа зорилтоос танилцуулж нийт багш сургууль хүмүүжүүлэгч сурагчдаа амжилт хүссэн юм а. Хүүхдүүдийн маань инээр баясгал дүүрэн эрдмийн их өргөө маань өнөөдөр хүүхд багчуудаа хүлээн авахд бэлэн болсон таатай байна. Ингээд энэхүү үйл ажиллагааны төлөө хамтдаа зүтгэж илүү их амжилтыг гаргаж инкри бацхан үрсээ Khuvsgul аймгийн сайн иргэн болохын төлөө хамтран зүтгэцгээе. Мөн энэхүү үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн ахмадууд та бүхэндээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрвэё. За өнгөрсөн 2017-оос 2018 оны хичээлийн жилд 3 эрдэнэ сургуулийн багш сурагчдын хувьд амжилтаар дүүрэн жил байсныг бахархаж байлаа. За тодорхойлбол аймгийн олимпиадад 3 багш амжилт гаргаж улсын олимпиадад оролцсон. За нэг сурагч IQ-гийн аймаг улсын олимпиадаас медаль хүртсэн. За бас нэг томоохон амжилт нь эзлэлтийн ерөнхий шалгалтанд орсон сурагчид урд жилийнхээс илүү их амжилт гаргасан. За аймгийн нэрлсэн жилийн хүрээнд сургуулийн хамт олон болон эцэг эхчүүдийн дэмжлэгтэйгээр сургуулийн орчноо тогтчулсан гээд олон ажлуудыг нэрлэж болно. За 2018-аас 2019 оны хичээлийн жилд яам болон аймгийн боловсролын байгууллагаас дэвшүүлсэн зорилтуудыг хэрэгжүүлж ажиллахаар бэлэн болжээ. Манай сургуулиас тавьсан зорилго маань бол манай сургуулийн алсын хараавын туйлын зорилго бол чанартай боловсрол бидний ирээдүй дандаа чанартай боловсролын төлөө явна. За урай маань бол сургуультай баяр хөөртэй ирж сэтгэл хангалуун харьцаая. Энэ урай бол хүүхэд багш ажилтан ажилчид бүгдэнд нь хамаатай бүгдээрээ сургууль дээрээ одоо баяр хөөртэй ирээд ажилтаа болон сурлагандаа сэтгэл хангалуун харьцаая гэсэн энэ урайг хэрэгжүүлэхэд төлөө явж байна. Ингээд энэ жилийн гол зорилго бол багш болон сурагчийн хөгжлийг дэмжигчл болгон одоо зорилгоо тавьж байна. За мөн нэг онцлог нь бол хүүхдүүдийн одоо үнэлгээ бол өөрчлөгдөж байгаа. Дандаа хүүхэд өөр өөртөө харьцуулагдсан агс дэвшлэр нь одоо үнэлэхээр энд багш нар болон эцэгчүүд хүүхдүүдэд бүгдээрээ одоо шинэ зүйлд эрчимтэй богино хугацаанд суралцах юм хэрэгтэй байгаа. За энэ дээр их ажилтгал өгч зорилттой ажиллаж байна. Хичээлийн шинэ жилийн эхний өдөр хүүхэд бүрийн хүсэн хүлээсэн өдөр байдаг. За анги дэвшиж байгаа хүүхэд бүр өнгөрсөн жилийн амжилтаа баттгах, ахиулах зорилт тавин шинэ хичээлийн жилтэйгээ залгадгаа. Баярлалаа. За хэдгээр ангид ирсэн орж байна? 5. Өнгөрсөн жилээр нь ямар амжилт гаргав? Энэ жил ямар зорилт тавьж байна? Энэ жил би ангийнхантайгаа анги хамт олно амар цэвэрсэн юм болгоно гэж бодож байна. Амралтаар нь яаж өнгөрөөсөн? Мэдээж 9 сарын 1-ний тэсэн хүлээдэг болсон байна. Хүлээдэг болсон. Найзтайгаа уулзаагаа юм. Найзтай баярын мэнд хүргэх. Миний удаа онцрах. Өнгөрсөн жил ямар сурсан? Өнгөрсөн жил онцрсан. Энэ жил одоо бацтхан тийм ээ? Тий. Мамад нэгдгээр ингээд одсон би юм. Авьяас төрөлтэй баярлалаа. Нэгдүгээр ангид орж байна тийм ээ? Нэгдгээр ингээд очив. Ямар сурах вэ? Ямар сурах вэ? Анцон. Манай баасан жавын тоглоом би Эрдэнэ одогш өнөөдөр шинэ нэг хичээлдээ анхныхаа хичээлд ирж байна тийм ээ? Сэтгэл ямар байна? удирдлагуудаа хөндөж Ямар сурах вэ? байна. Доод сурах байх тийм ээ? Найзуудтай юу гэх вэ? найзуудаа хайртай шүү. Бүгдээрээ онцороо.
Хичээлийн шинэ жилийн нээлтэнд Ахмад багш нар аав ээжүүд хүрэлцэн ирж шавь нарынхаа баяраас хуваалцлаа. За мөн өнгөрсөн жил сурлаг урлаг спортын өндөр амжилт гаргасан багш сурагчдаа шагнаж урамшууллаа. За хүүхдийн сурах орчин хамгийн чухал. 3 эрдэнэ сургуульд 2 ээлжинд 1200 хүүхэд суралцах хүчин чадалтайч өнөөдрийн байдлаар 1420 хүүхэд суралцж байна. За ийм сургуулийн өргөтгөл зайлшгүй хийх. За мөн сургуулийн барилгын чанар муу учраас их засвар хийх шаардлагатай байгааг хэлж байсан. За энэ асуудлаа 2019 оны төсөв тусахаар аймаг орон нутгийн удирдлага болон улсын их хурлын гишүүдэд уламжилжээ. За энэ хичээлийн жилд аймгийн хэмжээнд 1-р ангид 2150 гаруй хүүхэд элсэн суралцж байна. За эдгээрийн 980 гаруй нь Мөрөн сумын ерөнхий боловсролын сургуульд суралцсана. За үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн 1-р ангийн 4 бүлэгт 178 хүүхэд суралцахаар бүртгүүлсэн байна. За энэ сургуулийн 1-р ангид суралцагчдын хичээлийн шинэ жилийн нээлтээс бэлтгэсэн мэдээгээр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн 1-р ангийн 4 бүлэгт 170 гаруй хүүхэд суралцж байна. Тэд 1-р ангид элсэн суралцсан сурагч болж байгаадаа баяртай байна. За онд сурна гэдгээ хэлж байсан юм аа. Гончгийн мөрөг гэдэг. Би 5 настай Эрдмийн далай цогцлбор сургууль орно. Ангийнхан багшийг хин гэдэг үү? Улармаа. Мэдээж онд сурах байх тийм ээ? Аха. Нийт найзуудаа юу гэж хэлмээр вэ? Баярлалаа. Тэр онд сураарай тийм ээ? Аха. Би 1-р ангид онд сурна гэж бодож байна. Амжилт хүсье. Баярлалаа. Намайг Ингүүн гэдэг би 6 настай. 1-р ангид элсэн орж байна тийм ээ? Аха. Ямар сурах вэ? Онд. Багштай найзуудтай хандаж юу гэж хэлмээр вэ? Багштай найзуудаа баярын мэнд хүргье гэж. Намайг Гэгээ гэдэг. Эдгээр ангид орж байна тийм ээ? Аа. Ямар вэ? Сэтгэл ямар вэ? Өндөр. Сургуульд ороход ер нь цэцэрлэгээс юугаараа ялгаатай бол чи юу гэж бодож байна? Эрдэм сурна. Багш нартай найзуудтай хандаж юу гэж хэлмээр вэ? Онд сураарай гэж хэлнэ. За хэн мэдээ мэдээ. Нэнди Эрдэнэ. За Нэнди Эрдэнэ хэдэн настай вэ? 6. За цэцэрлэг сургууль хоёрын юугаараа ялгаатай вэ? Чи ер нь юу гэж бодож байна? Эрдэм сурна. За миний дэг хэн мэдээ. Уламжтай өгөөс. За энэ жил одоо сургуульд орж байна гоё юу? Гоё. За юу нь илүү таалагдчих вэ? Мишэл битээ сурна. За миний дэг хэн гэдэг вэ? Баяна. За 1-р ангид орж байна тийм ээ? Гоё юу? Өмнө цэцэрлэгт явж байсан уу? Одоо сургуульд орохоор юу нь илүү таалагдчих вэ? Мишэл битээ заргана. Бас зөндөө олон найзуудтай болж байна. Найзуудтай багш нартай юу гэж хэлэх вэ? Баяны минь түргээ. За энэ сургуульд Мөрөн сумын 6-р баг, за 7-р баг, 8-р багийн байрны хүүхдүүд элсэн суралцж байгаа юм байна. За аймгийн боловсрол соёл урлагийн газраас энэ хичээлийн жилд 1-р ангид элсэн суралцах сурагчдыг сургууль бүртгэгч хамруулах зорилгоор хуваарлалтанд шинжилэл хийснээр сургуулиудын ач чадлыг тэнцвүүлжээ. Сургуулиудын хамран тойрогдлтыг бас жоохон эмх зэгстэй болгохын тулд хүүхдийн тоог бас хязгаарлах. За тэгээ яг одоо зарим сургуулиудын ачааллыг тэнцвүүлэх гэсэн энэ бодлогыг барьсан бас жоохон оновчтой юм санагдсан. Тэгэхээр энэ бас нөгөө багууд дээр яваад байдаг би аль хариалуу, аль сургуулиуд, аль манай хүүхэд байхгүй нэ гэсэн нэг ийм асуудлууд бол бас баг гарсан бас энэ талын ач холбогдол байгаа. За тэгээ энэ хичээлийн жилд манай сургуулиуд багангийн хүүхдүүд маань бол зөв зан үйлд суралцсан. За тэгээд их хэлээрээ зөв сайхан ярих, бичих, унших, сонсох чадраа ахиулна гэсэн энэ зорилгынхаа хүрээнд Монгол хэлний хичээлээр бол хүүхэд болгон тайлбартай засаглалын арга зүй суралцах, математикийн хичээлээр бол бодлогыг олон арга бодох арга зүйдийн суралцсан. Багш нар маань бас мөн энэ арга зүйгээр аймгийн сайн хичээлийн технологийн сандаа бас олон хичээлүүдийг бүртгүүлсэн. Ийм амжилттай бас баттгсан юм жил болно гэж бодож байна. Шинэ хичээлийн жихэл эхэлж байна. Нийт шидээр элсэн орж байгаа бяцхан шавнартай бол нийт шавнартай хандаад мэдчилээ дэвшүүлсэн. За ингээд 2018-аас 19 оны хичээлийн жилд маань Эрдмийн далайн алтан босхийг алхан орж байгаа бяцхан хүүхдүүдэд сурах их үйлсэдний амжилтыг хүсье. За тэгээд Эрдмийн далайн бүх сурагчдаа, багш нартаа, эцэг эхчүүдтэй сайн сайхан бүхнийг хүсье. Хүүхдийн төлөө гэсэн сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.
Хичээлийн шинэ жилийн нээлтэнд аймгийн засаг дарга оролцож бяцхан сурагчдаа мэндчилгээ дэвшүүллээ. За аймгийн ирэлсэн жилийн хүрээнд олон ажлууд хийгдэж байгааг дурдаад зөвхөн боловсролын салбарт 2018 онд 20 гаруй шинэ бүтээн байгуулалтын ажил эхлүүлж хэрэгжүүлсэн гэлээ. За цаашид аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөгжлийн хөтөлбөрт боловсролын талаар хийж хэрэгжүүлэх дэд хөтөлбөрүүдэд бүрэн хэрэгжүүлж Монгол Улсын засгийн газар салбарын яамнаас тавьж байгаа бодлого зорилтуудыг хэрэгжүүлэхэд боловсролын салбар сайн ажиллана гэдэгт итгэлтэй байгаа хэлсэн юм а. Манай боловсролын байгууллагын салбарын багш ажилтан албан хаагчид өөрсдийн хүлээсэн үүргээ бас биелүүлж хөвсгөлийн зөв сайн иргэнийг одоо сургууль хүмүүжүүд хийх үйлстэй бол их амжилт гаргаж байгаад баяртай байгаа. Багшийнхаа болон шавнырынхаа амжилт бүтээлийг бас үнэлэх энэ үнэлгээний шинж журмыг батлан гаргасан. Жишээл улс болон одоо олон улсын тэмцээнд амжилт гаргасан багш нартаа 2 сая 500 хүртэл мянган төгрөгөөр шагнал журамшуулах, мөн шавныраа бас одоо 2 сая хүртэл одоо шагнах ийм одоо журам гаргасан. Дээрээс нь аймгийн стратегийн үүрэгт ажлыг одоо авч хэрэгжүүлж байгаа хугацаанд боловсролын салбартаа хяналт үйлгээний ээж бүрэн судалгаа үнэлгээ хийсэн. Энэний үр дүнд бас багшийн хөгжлийг дэмжих, сурагчийн хөгжлийг дэмжих, эцэг эхчүүдийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр бол маш олон ажлууд хийж үр бүтээлтэй гарсан гэдгийг хэлмээр байна. Тэгээ үүнд манай мэдээж манай аймгийн боловсрол соёл урлагийн газрын хамт олон тэгээд одоо энэ боловсролын төлөө зүтгэж байгаа бүх хүмүүсийн хичээл зүтгэл үр дүн гэж хэлмээр байна. Цэгэр дэлгэцээрээ дамжуулан 1-р ангид элсэн орж байгаа инкри бяцхан үрстэй хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Сургуулийн өмнөх боловсролд хамрагдж байгаа бүх инкри бяцхан үрстэй энэ хүү шинэ орчиндоо шинэ цэцэрлэгтээ орж ирж байгаа туулын баяртай байна. Тэгээ цаашдаа бид хүүхэд болгоны өмнө хүлээсэн үүргээ биелүүлж хүүхэд хамгаалал болон хүүхдийн оролцоо хөгжлийг дэмжих чиглэлээр хөвсгөлийн бүх төр захиргааны байгууллагууд удирдлагын төвшөнд бүгд нэгдмэл одоо бодлого төлөвлөлтөөр хүүхдийн төлөө заа гэсэн өрөөндөө бид хийж хэрэгжүүлэх болно гэдгийг хэлмээр байна. Тэгээд та бүхэндээ бүгдэнд нь хичээлийн шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. 2018-аас 19 оны хичээлийн жил сурагч бүрийн сурлагын одоо амжилтад дахиж гаргах жил. Үүн дээр бид тодорхой бодлого хэрэгжүүлж мөн дээр нь хүүхэд хамгаалал, хүүхэд хөгжил дээр аймаг бүхэл нөөц болцоогоо боловсролын салбарынхантайгаа хамтран хэрэгжүүлнэ гэдгээ хэлмээр байна. За эх орныхоо гэрэлт ирээдүй эрдмийн эзэд болсон бяцхан шав нартаа эцэг их багш сургууль хүмүүжүүлэгчид амжилт хүсэж байлаа. Мөн шинэ хичээлийн жилийн нээлтэнд зориулж Эрдмийн далай цогцлбор сургуулийн авиаслаг ах эгч нар нь бяцхан дүү нартаа урлагийн тоглолтоо сонирхуулсан юм а. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид үзэгч та бүхэндээ хичээлийн шинэ жилийн нээлтээс бэлтгэсэн мэдээг үргэлжлүүлэн хүргэж байна. Далаван ерөнхий боловсролын сургууль шинэ хичээлийн жилээ олон амжилттайгаар эхлүүлж байна. За энэ сургуулийн багш сурагчид өнгөрсөн хичээлийн жилд олон амжилт гаргасан байна. За тэгвэл энэ хичээлийн жилд энэ амжилтуудаа улам баттган илүү олон амжилт гаргах зорилт тавьжээ. За мөн Далаван дээд сургууль шинэ нэлсэлтэй авч байгаа бөгөөд за шинэ хичээлийн жилийн зорилтоо тодорхойлсон байна. Далаван ерөнхий боловсролын сургууль 18 дахь жилдээ хичээлийн жилийн нээлттэй хийлээ. 2018-аас 2019 оны хичээлийн жилд 1-ээс 12 дугаар ангид 120 хүүхэд хичээллэх юм байна. За 1-р ангид 29 хүүхэд элсэн суралцж байгаа бөгөөд энэ ангийг Монгол Улсын гавьяат багш Алтан Гэрэл даан ажиллаж байна. За миний дүү юу зурч юм? Уул. Яг энэ юу гэж бичсэн байна? Би сурагчлаа. Сурагчлаа гоё юм. Гоё. Гоё. Ангид нь зөндөө олон найзууд нэмшлээ. Найзуудтай шинэ хичээл нэмшлээ. Баярын мэнд хүргэж юу гэж хэлсэн. Тэр он сураарай. Өөрийгөө танилцуулах гоё юм. Ингэж. Хүмүүлийн нандаа та. Кэтэр гоё. Баярлаа. Түхэн гэж юу? Атма. За, атма сая гэртээ юу гэсэн бэ? И сурагчлаа гэж. За. Сурагчлаа гоё юм уу? Гоё. За, юу сурч байна одоо? Цаг нөгөө нарын дээр дурж. За, ямар сурах вэ? Юу? Ант сурна. За, найзуудтай шинэ хичээлийн жилийг тасалдуулаад юу гэж хэлсэн бэ? Баяр хүргэе. Өтөрөө сураарай. За, Далаван сургуульд бас энэ хичээлийн жилээс бас урилгаар ирж 1-р анги авч байна. Ингээд 36 дахь жилийнхаа ангийг авч байна. Тэгээд өнөөдөр 25 хүүхэдтэй
бас сэтгэл хангалуун сайхан байна. Нэг анх одоо төгсж ирээд 1-р анги авсан шиг авч ирсэн маань яг санаанд орж ийн өнөдөр. Тэгээд 70 он сургууль манаас яагаад 70 он сургуулийг сонгож энд бас ажиллах болсон бэ гэхээр 70 он сургуулиуд бас бага ангиснууд англи хэл мөн одоо шатраар бас нэгэн гүнзгийрүүдийн хичээлүүд зорилготой дээр нь одоо бага ангийн хүүхдийн бас мэдээлэл зүйн хөөрхөн хичээлүүдийг ордог юм байна. Мөн одоо нөгөө их хэл тэг хөгжүүлэх сургалт байхгүй математикаар хөгжүүлэх ийм одоо бодлогыг энэ хичээлийн төвшөлөнд тавьсан. Тэгээд энэ нь бас хэрэгжүүлэх боломжтой классууд одоо ирж ажиллаж байна. Тэгээд одоо нийт Khuvsgul аймгийн олон мянган багш нар сурагчид эцэг эхчүүдтэй 2018-аас 2019 оны хичээлийн жилдээ ололт амжилтаар дүүрэн байхыг өрөөе. Тэгэхээр манай боловсрол соёлын урлагийн газар боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны гол зорилгууд энэ сурагч нэгүрийн сурлагын чанарыг ахиулах, дээр нь их хэл, англи хэл, мэдээлэл зүйн хэрэглээний чадварыг ахиулах ийм зорилтуудыг дэвшүүлэн тавьсан байгаа. Тэгэхээр энэ зорилгот нийцсэн энэ сургалтууд энэ 70 он сургууль дээр явах юм байна. Тэгээд ээлжийн хөвсөд нэг тийм учраас хүүхдний бүртээ тулж ажиллахад бас амархан цөө хүүхдтэй тэгээд ийм таатай очиж ажиллах цуудаа баяртай байна. 70 он ерөнхий боловсролын сургууль 2017-оос 2018 оны хичээлийн жилд эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр 3 дугаар байр. За мөн эсэлтийн ерөнхий шалгалтанд англи хэлний хичээлээр аймагтаа тэргүүн байр. За хим биологийн хичээлээр 2 дугаар байр. Түүх нийгмийн ухааны хичээлээр 4 дугаар байранд шалгарсан гэд олон амжилтуудаараа 2018-аас 2019 оны хичээлийн жилээ эхэлж байна. За харин 2018-аас 2019 онд олон зорилт тавьсан байна. За энэ хичээлийн жилд 1-ээс 12 дугаар ангийн сурагчид маань өөрсдөө одоо өөрсдийгөө хөгжүүлж суралцах одоо зорилгын хүрээнд суралцсан. Тэгээд 1-ээс 5 дугаар ангийн сурагчид маань англи хэлний хичээл, мэдээлэл зүйн хичээлийг одоо 1-р ангиасаа эхлэн суралцдаг. Мөн одоо энэ хичээлийн жилд англи хэл, мэдээлэл зүйн хичээлээс гадна шатрын хичээлийг одоо анги бүхэнд оруулахаар ингэж төлөвлөсөн. За олон улсын хэмжээнд заах хэрэгтэй шатрын спортын дид мастер Нямсрын багш маань бас манай сургуульд хамтран ажиллахаар ингээд үйл ажиллагаагаа эхлээд явж байна. За Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа 70 он дээд сургууль 3 мэргэжлэр эсэлт авч байна. За 70 он дээд сургууль 2018-аас 2019 оны хичээлийн жилд оюутан бүрийг төлөвшүүлэн хөгжүүлж, бүтээлд санаачлагыг урамшуулан дэмжиж, оролцоог нэмэгдүүлж, сургалт судалгааны ажлын чанарт ахиц гаргах зорилго тавьжээ. За сургалтын төлөвлөгөө хичээлийн хөтөлбөрөөр сайжруулан боловсруулах, за оюутныг зөвхөн мэдлэгийн үнэлгээгээр бос мэдлэгээ хэрэглэх чадвар, бүтээлд сэтгэхгүй, төлөвшил, хандлага, ажил олгогчийн шаардлагад нийцсэн байдлаар үнэлэх, мөн point хөтөлбөрийн агуулгыг баяжуулж, оюутны хөдөлмөрийн харилцаанд бэлтгэх, амьдрах ухаан, санхүүгийн мэдлэг, чадвар эзэмшүүлэх, за багш оюутны хөгжлийг дэмжих орчин бүрдүүлэх, багш оюутны эрдэм шинжилгээ судалгааны ажлыг дэмжих зэрэг зорилт тавин ажиллаж байгаа юм байна. Ингээд 2018-аас 19 оны хичээлийн жилд 70 он дээд сургууль нь бизнесийн удирдлага, экологи, нэхлэн бодох бүртгэл гэсэн 3 мэргэжлэр бакалаврын ангидаа өдөр орон ангидаа эсэлт авч байна. Мөн одоо англи хэлний орчуулга мэргэжлэр бям гарагийн анги нээж байгаараа энэ хичээлийн жилээс онцлог байна. За мөн одоо нэхлэн бодох бүртгэл бизнесийн удирдлага, экологи мэргэжлэр одоо магистрийн хэлтийг авч байна. За Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн харьяа 70 он дээд сургуульд элсхийх хүсэгчдийг 70 он сургууль дээр бүртгэж байгаа юм байна. За хамгийн гол нь орон нутагта чанартай боловсон хүчин бэлтгэн гаргаж байгааг хэлж байсан юм а. (2018-аас 2019 оны хичээлийн жилд үндэсний лаборатори Эрдмийн далаа цогцлбор сургуульд за 2000 гаруй хүүхэд суралцсанаа. За Эрдмийн далаачууд аймгийн боловсролын байгууллагаас дэвшүүлсэн зорилтыг хэрэгжүүлж, за энэ хичээлийн жилд сургалтын хөтөлбөртөө илүү шинэлэг төрөл чиглэлүүдийг оруулж хэрэгжүүлнэ гэдгийг хэлж байна.
Шинэ хичээлийн жил өмнөх хичээлийн жилийн үргэлжлэл, за ажлын үр дүн болдог. Үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургуулийн хувьд өнгөрсөн хичээлийн жилд дэвшүүлсэн зорилгынхоо илүү үр дүнтэй, илүү сайн чадварт суурилсан зорилтуудаа улам илүү өндөр түвшинд хүргэх, чанаржуулах зорилго тавиад байна. За сургуулийн хамт олон боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас болон аймгийн боловсрол соёл урлагийн газраас дэвшүүлсэн зорилтыг хамт олноороо суудалж 2018-аас 2019 оны зорилгын төлөвлөлтөд гаргажээ. За энэ хичээлийн жилд багшийн хөгжлийг дэмжиж, хүүхэд бүрийн сурлагын амжилт гаргахад ахиц гаргана гэсэн зорилт тавьж байгаа юм байна. Хамгийн гол зорилго бол суралцагч бүрт гаргасан тийм нэрсэн зорилго байна. Энэ зорилго нь юу гэхээр хүүхэд бүр хичээл судлах туунаар өөрийн бүтээлтэй болж бүтээлээр чадварчхан энэ хичээлийн жилийн зорилгоо гэж үзэж байна. Тийм учраас хүүхэд бүр бүтээлтэй болох нь тэр бүтээл нь хүүхэд бүрийн хөгжилд, хүүхэд бүрийн суралцах арга барилд нь нөлөөсөн юм бүтээл байх юм аа. Бүтээл нь өөрийн хөгжлийн үр дүн гэж ингэж ойлгож, ийм л бүтээлтэй, ийм л амжилтанд суурилсан ийм ажлууд явагдана. За өмнө нь бол хичээлийн жилийн төгсгөлд бүтээлийн үр дүнг үнэлдэг, дүгндэг байсан бол энэ жилд ер нь их богино хугацаанд сурагчдын бүтээлийг үнэлж байя, дүгнж байя. Энийг дүгндэг, үнэлэх ажлыг нь багштай суурилсан. Дээр нь багш ганцаараа биш, тэнд бас эцэг эх, за мөн хүүхдүүд, бусад багш нар оролцсон ийм олон нийтийн оролцоод нээлттэй үнэлгээний тогтолцоог бол үргэлжлүүлэн хэрэгжүүлье гэсэн ийм бодлого барьж байгаа. Тэгэд өмнөх хичээлийн жилд 2-3 хүн багшийн ажлыг үнэлдэг, дүгндэг байсан арга технологиос ерөнхийдөө салсан ийм тогтолцоог бий болгосон. Багшийг үнэлэх нь хамт олонны үнэлгээ гэж ойлгож байна. Багшийг үнэлэх нь эцэг эхийн үнэлгээ оролцоо гэж бодож байна. Багшийг үнэлэх нь хүүхдийн үнэлгээ сэтгэл ханамж гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас багш ганцаараа хүүхдэд дүн тавих удирдлагууд багшаа хүүхдийг үнэлэх энэ үнэлгээнд дээр нэг хэсэг хэдхэн хүний асуудал биш. Энэ бол хамт олонны үнэлгээ ийм байдлаар бол нэлээд шингэсэн. Бид өмнөх хичээлийн дүүгээр их амжилт болсон. Үндэсний лаборатори Эрдмийн далай цогцлбор сургууль 2018-аас 2019 оны хичээлийн жилийг 2000 гаруй суралцагчдтайгаар эхлүүлж байна. За өнгөрсөн 2017-оос 2018 оны хичээлийн жилийг Эрдмийн далайчууд сурлаг, урлаг, спортын өндөр амжилттайгаар үджээ. За 2018 онд 166 хүүхэд 12 дугаар ангиа төгсөж элсэлтийн ерөнхий шалгалтанд 100% орсон байна. За эдгээр хүүхдүүд амжилт гаргасан нь Эрдмийн далайчуудын амжилт гэдгийг онцолж байсан юм а. Сургуулийн сургалтын ажил үйлчилгээ, хүүхдийн сурлагын чанар, хүүхдэд чиглэсэн хөгжүүлэх бүхий л ажил тогтвортой явагддаг гэдгийг эцэг эхчүүд үнэлж байсан. Харин энэ хичээлийн жилд илүү шинэлэг, төрөл чиглэлүүдийг оруулахыг зорж байгаа гэлээ. Тэгэхээр шинэ хичээлийн жил эхэлж байгаатай холбогдол нийт шав нартаа сургууль хүмүүжүүлэгч багш нартаа мэнжлээд дэвшүүлсэн. За баярлалаа. Үнэхээр тийм. За ингээд Эрдмийн далай сургуулийн 2000 хүүхдэд шав нартаа тэдний сурлаганд нь гарах агц амжилтанд нь сайн бүхнийг мөн эрдэмлэг байхыг ерөөй. За мэдээж багш нарын маань ажлын амжилт, арга туршлага, улам чадварчиж өөртөөгөө сайн бүхнээ бусдад түгээн дэлгэрүүлж ихийг бүтээж чаддаг тэр сайхан авьяас, тэр сайхан боловсролын ажилтны тэр сайхан сэтгэл юугаа бас энэ хичээлийн жилд улам их түгээн дэлгэрүүлж улам өөрийгөө хөргөжүүлэх их амжилт гаргана гэж бодож байна. Ингээд Эрдмийн далай сургуулийг төгссөн үе үеийн олон сайхан шавнар төгсөгчд маань амжилттай саваа тэдэнд эрүүл энхийг, аз жаргалыг, сайн бүхнийг ерөөй. Мөн Эрдмийн далай сургуулийн үе үеийн багш сургууль хүмүүжүүлэгт ахмад өгс нартай аз жаргалыг, баяр баясгалан ерөөё. Та бүхэнтэйгээ шинэ хичээлийн жилд улам илүү хамтран ажиллаж, улам илүү ихийг бүгдээр хамтдаа бүтээж, сэтгэл зүйн талдаа үүдлийн орчинд их зүйлийг амжуулна гэдэгт итгэлтэй байгаа шүү. Багш нараа тэгээ та бүхэнд эрүүл энхийг урт удаан наслахыг хүсэн ерөөё. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 70388441 дугаарын утсаар авах болно. Үзэгч та бүхэн сайхан амраарай баяр та.